Анханасаа хот төлөвлөлтөд буруу хийсэн нийслэл хот өнөөдөр түүндээ өдрөр ирэх бүр нэмэгдэж байгаа иргэдэд багтааж ядан тогтцолт үйлчилгээгээ тохируулан хийх гэж үзсэрнэ. Нэг үе бодвол хотын өнгө төрх өөрчлөгдөж олон нийтийн амны бай болсон баггүй асуудлууд шийдэгдсэн. За үүнээс сүүлийн хугацаанд бусад өндөр хөгжилтэй хотуудын жишгээр ногоон орчинг бий болгох, мөн хот дотор чиглэг орчинг бүрдүүлэх ажлууд эрчимтэй хийгдэж байна. За ингэснээр хуурайшилтыг багасгахан иргэдэд шороо тоосноос үүдэн нөлөөлөх харшлын өвчлөлийг бууруулахад асар өндөр холбогдлоо юм. За өнөөдрийн байдлаар Улаанбаатар хотод аль биесны бүртгэлтэй 77 усан оргилуур байгаагаас 26 нь ажиллаж байгаа юм байна. За ажиллахгүй байгаагаас нь гаргасан төлөвлөгөөний дагуу 31-ийг нь ажилуулах бэлтгэл ажил хангагдсан гинэ. За үүнийг дүүрэг бүр хариуцж байгаа. За мөн аж ахуй нэгжүүд орчин тойрны тогтчлуулах зорилгоор усан оргилууруудыг шинээр байгуулдаг болсон гинэ. Манай дүүргийн хэмжээнд нэг төрийн хувийн хөвчлийн нэг хувийн нэг 20-д усан оргилуур байдгийг жижиг том нийлсэн. За өнөөдрийн байдлаар бол бараг 90 гаруй хувь нь бол ашиглалтанд орчиход байна. За цэрэн дөржин гудамжаар нэг одоо кабелийн шугам сольж байгаатай холбогдуулаад энэ усан оргилуурын ажил яг удаашралтай байна. Дүүргийн хэмжээний нийт бол одоогийн байдлаар бол 12 бүртгэлтэй 12 усан оргилуур байдаг. А эднээс бол нэлээд том хэмжээний нийт хэмжээний зөвлөлт байдаг нь бол 4 ширхэг байдаг. Одоо бүгд хэвийн ажиллагаанд ороод явж байгаа. Шинээр 2012 онд бүтээн байгуулалтын ажил нь бол 2 том усан оргилуур хийгдэхээр одоо ажил нь эхнээсээ эхэлсэн явж байна. За нийслэлийн хэмжээнд байгаа нийт усан оргилуурын 20-д нь засвар хийж байгаа юм байна. За хотын өнгө үзэмж тохилог орчинг бүрдүүлэхэд усан оргилуурын байгууламж зайлшгүй хэрэгтэй. За харин засвар үйлчилгээг нь эртгэн хийж, удирдлын хугацаанд нь ажиллаулж явах нь чухал байна.